За юу цан залуусаа та бүхэнд энэ өдөр мэндийг хүргэе. Өнөөдөр Америкаас цоо шинээр шинэхэн ирсэн, сая 9 сард гарсан Nintendo Switch OLED загвар Special Edition болох энэ Splatoon 3 Edition гэсэн загвар маань ирсэн байгаа. 64 GB-тай OLED модель. Мэдээж өмнөх хуучин харьцалтад харьцуулах бол хэмжээ нь л адилхан. Энэ base модель цагаан өнгөтэй. Үзүүлэлт дээр бол бүгд адилхан. Гэхдээ Special Edition ба яг тодорхой хэмжээд үйлдвэрлэхдээ зогсдог энэ загвар байгаа. Арай л үнэтэй. Тэгээд энэ маань мэдээж Splatoon 2 гэд одоо сая 9 сар чилээр гарсан 3 гэд энэ дараагийн тоглоом гарсан байгаа. Single player дээр тулгуурлсан бас онлайн competitive хордод байлддаг тийм тоглоом. Хүүхдэд тохиромжтой бодохтай. Тэгээд бас сонирхолтой тоглоом байдаг. Тэгээд энэ тоглоомд зориулж Nintendo-гоос гаргасан энэ хүү special edition-ийг unbox гэж үздэг. Тэгээ хайрцаг дээр бол мэдээж л юу нөтлөл Nintendo Switch console-аа өөрөөл 64GB-тай dock, LAN port-тай тэгээд adjustable stand буюу хойноо тохируулдагтай. Тэгээд дот хайрцаг дотор ирж байгаа tablet, FP, Joy-Con, Joy-Con strap, HDMI dock, тэгээд dock юу лээ, Joy-Con grip, тэгээд AC charger гэх мэт зүйлүүд ирнэ. Тэгээд үзэлээ бол тоглоом бол багтааг байгаа. Хэдийн үнэтэй загвар боловч game not included гэсэн. Гэхдээ бидээч юм өнгө нь бол гоё байгаа. Бидээч задлж үзцгээе. За ингэж мэдээж console FP tablet маань байна. Тэгээд л 2 Joy-Con маань байна. Өнгөтэй тайлбар илүүг бодохгүй болно. Тэгээ тавгүй төрөлд чарджер нь AC чарджер адаптер бол тэгээ дэжтэй болохоор HDMI бай залхуур байл зурагттай гоход. За тэгээ дээ нь болохоор Joy-Con grip байх шиг байл. Өмнөхөдтэйгээ авлаа адилхан. Өмнөх 17 дахсан загвартайгаа л адилхан. За тэгээд үзье бол dock бал байна. Dock нь мэдээж арай өөр special edition шээс. За тэгээд ийм гоё өнгөтэй яг Splatoon тоглоомны бал бодглыг зацсарсан. Splash хийгдсэн тэгээд энүүгээр лазерцсан юм. Тинтэй. Матте маягийн. Тэгээ хаталт нь бас ил дээр зураг нь үргэлжлээд энэ нь үргэлжлээд тэгээ нэг онгойлгохоор салдаг байгаа. AC адаптерын оролт нэшиг ороод HDMI нэшиг ороод LAN-ийн оролттой болсон. OLED юм дагуу тал. Тэгээ cooler system илүү сайжирсан гэдэг. За тэгээ мөний хуучин dock таарцуулах юм бол иймэрхүү харагдаж байна. Тэгээ хажуудалтай 2 USB оролттой болсон. Энэ ойлсон байна. За тэгээд цаашаа яваг. За тэгээд Joy-Con гаргаж үзцгээе. Ямалчны Splatoon маань тийм наймалж хүмүүс хоорондоо байдаг. За ийм гоё юмсэг Joy-Con энэ бараг л юм тунгалаг шаху цаатал батарей лифт харагдаад байгаа шиг байна. За Joy-Con байна. А Joy-Con strap болсон. Чи Joy-Con strap буюу Joy-Con-тойгоо холбоод осрыг буудаа хийгээд шидхээс хамгаалсан. А тэгээ Joy-Con strap нь яг Joy-Con-д тохирсон юм өнгийг нэмэгдсэн байна. Тэр
тэрнээс бол хав юу нь адилхан. За тэгээд хийм үзье. Консол маань өөрөө энэ таблет руу. За хөдөлтөөс адилхан юм тийм те гоё. Тэгэл бол хаваагүй сайжирсан таблеттоп тэрэг гэж тавьж тоглоход бол төсвөр нь маш сайжирсан. Энэ би хоёр загвараас ойлгох цаг маань ингэж сайжирсан байгаа. Ингээд тавьчих. Ингэж тавьж тоглох боломжтой. Тэгээд энэ ч нэг хийгээд үтцгээе. Үнс хуваагдаж байна. Тэгэхээр өмнөх сүчтэй харьцуулах юм бол юм. Мөнгө нь бол хамаагүй гоё болсон байна. За тэгээд тэр док да хийгээд ямар хуваагдах нь харах юм бол final form, эцсийн формдо үрж үзье. Тэх юм гэж хэлэхэд юм хэрэгч. За тэгээд зөвл бол маш гоё өнгөлөг хүүхдүүд тохиромжтой хамгийн шин загварын нэг тандас switch OLED маань иймэрх болсон байна. Боддоор бол маш гоё харагдчихэл камерын дээр ямар харагдчихагүй дурсаа мэдхгүй байна. За тэгээд энэ ч насах товч дууга багсгах ихсэх тэгээд сенс энэ ч зөвчний оролт ийш нь болохоор гейм карт физиклаар худалдаж авах бол ийш гейм карта хийм тэгээд R батон Z батон L батон Z L батон тэгээд асах нэмэх Y X B хоёр joystick энэ скриншот гэдэг товчгийг асах товч гэх мэт ерөөхдөө юм байна энэ ч нэлээд хэрэгтэй. За тэгээд switch маань ийм харагдаж байна. Эний өмнөх switch маань бол харьцуулах нь бол за энэ case дээр хамт ингээд нэрх орчтой. За slim case болохоор grip. За тэгээд хамаагүй гоё юм өнгөлөг харагдчихэл. Тэгэж ингээд цуглуулхад дан нэмсэн байгаа юм. Шинэ цагаар сүчиг. За тэгээ манай өнөөдрийн бичлэг таалагдсан бол лайк, subscribe дараарай. Ингээд дараа дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай.